Зөвлө. Сайн байна уу? Зүрхний айлын тоглолт үргэлжсээр байна. За ингээд 5-р сарын 22-нд Баянгор аймгийнхаа залуучуудтай B9 Club уулзах бид бүр бэлэн болсон байна. За тэгэхээр 23-нд Үүр Хангай аймгийн Leader Night Club 23-ны 20 цагаас уулзах бид бүр бэлэн болсон байна. За ингээд манай айлын тоглолт нэлээд олон газраар явлаа. Ингээд ямар ч хэсэн та бүхэнтэйгээ уулзах болсондоо маш баяртай байна. Баруун бүс рүү гоож тоглоог бас нэлээд уулзсан байна. Тэгээд 22-23-нд Үүр Хангай Баянгорынхаа залуучуудтай нэгэн өрөөг take off авдаг тах болсон. Ингээд бүгдээрээ 22-23-нд Уурсай! Ураа!